Дунд хүү. Харин намайг Вааган гэдэг. Би айлын дунд хүү. Би бол Ааган, айлын том хүү Ааган байна. Вааган! Вардан, Вардан! Вааган! Ааган, Ааган! Вааган! Вардан! Эд гурав бол төрсөн ах дүү гурав. Бидэн нэг асуудал тулгараад байна. Учир нь бидний эцэг Маркер гэж нөхөр том ах Оогны хүндээ суусны дараа бид хоёрыг гэрлэгнэ. Харин надад тэр эхнэр нь алддаггүй. Гэтэл би дурлчаад болдоггүй. Яая даа байз. Дурлалдаа бүр шатаад байна. Ээж ирлээ. За яав ээж минь? Яа. Аавтай уулзав уу? Аавтай чи уулзлаа, уулзлаа. Юу гэж яах юм? Аа, энэ шинэ садлаа миний хүүхдүүдийн байранд тавиад. За. Ай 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 ай. Энэ хоёр хүн чи бүр явхаа байлаа. Ай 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 ай. Аав юу гэж байна? Аа чинь. Аа. Юу гэж байна? Аа чинь. Аа. Үгүй гэнэ. Үгүй гэнэ. Бас л нөгөө хэлдэг үгээ хэлээ шив те. Харин тийм ээ. Одоо ээж нь яах вэ? Аа? Ах нар минь, та нар хүнтэй суу л даа. Та нарыг гэрлэхгүй бол би бас гэрлэхгүй болж таарч байна уу? Эш дээ. Та нар хүнтэй ч. Хүнтэй суу л даа. Чи надад хэлээд байгаа юм уу? Гэрлэхдээ! Энэ том ахтай хэл. Том ах Оогон цагтай эхнэр авсан бол би цагтай эхнэр авна. Тэгээд чи эхнэр авна, ойлгож байна уу? Баазаарай. Одоо сүүлдээ би буруутан болж таарч байна уу? Би тэгээ энтэй чамаагүй тааралдсан суух байсан юм гэж үү? Яриаг хэл мэдэхгүй хүн юм аа. Ер нь эхэс дээдсийн ёсыг цагт нь халж хаяагүй. Энэ бидний буруу. Үгүй! Цагт нь халж хаяхад оройтох юу байдгийг? Яана. Ах нар минь, та нар хүнтэй суучих. Тэгээд гүйцээ. Яг зөв. Тэгэхгүй миний хайр Эсмик нь тэнд хатаад, харин би энд шатаад уулзах бүртээ арга саам хийсээр байтал одоо хэлэх үг олдохоо боллоо. Манай эцэг өдөг дээдсийн ёс заншилтай хүн гэлтээ биш. Ичээд байх юм. Яая даа байз. Хэцүүдлээ. Ерөөсөө би өнөөдөр хэлнэ. Би аавыгаа өнөөдөр заавал зөвшөөрүүлнэ. Замдаад суран тэлээгээр ташуурдаад ороолгооч болоо би заавал зөвшөөрүүлнэ. Ах нар минь, хамтдаа хэлье. Үгээ дуугаргая л даа. Зөв. Би чамтай нэг тал байна. Ха. Аа, өнөөдөр эцэгт хэлье. Яаж ийж гоо зөвшөөрүүлье. Болгоё. Болохгүй бол болгоё. Зөв, яг зүйтэй. Өнөөдөр ааваа хэлье. Хүүхдүүдээ, эцэг чинь ирж явна. Маргааш шинэ зочид буудлын суурь тавих ажил эхэлнэ, хүүхдүүд ээ. Тийм болохоор өнөөдөр хоолоо идэнгээ ажлаа хуваарилж авцгаая. Одоо Та нар чи одоо хөмсгөө зангидаа юу болчихов аа? Аа. Аа. Вардан! Ой, одоо чи юм дуугарлаа, Вардан. Нарыг дуугараагүй байхад би урдуур нь орж дуугардаг. Тэр дивий баха. алга. Хоолоо идцгээе хүүхдүүд ээ. Хүний ах юм бол зоригтойгон дуугараад өгөөч. Та нар чи яасан арчаагүй хүүхдүүд вэ? Аа? Үгүй чи эцгийнхээ үүднээс олигтой шиг хийж хамаагүй билүүдэд юм ярихад яадаг юм бэ? Аа? Чи байхгүй хойгоор бүр арслан бар шиг архиад байсан чинь царайг нь харахаараа та нар бүр мохой гүлэгнүүд болж хувирлаа штэ. Та нар ирээдүйнхээ аз жаргалын төлөө, сайн сайхны төлөө, хань ижил үр хүүхдүүдийнхээ төлөө бүр арслан шиг байгаа ч урдаас нь аа яг ингэж харж та нар. Яг ингэж за миний хүүхдүүд алив аа алчин за зүг аа аа зүг. Яс арчив. Эцгийнхээ дуу сонсохоор тэгээд гаслаа суучих юм. Насан туршдаа та нар ингээд гаслаа суугаараа мэдэв үү? Шитай зүгээр. Ах нар минь, бид нар царайг нь харж хэлж чадахгүйгээс хойш бригадынхаа хурлыг хийвэл яах вэ? Хурлаа. Тийм ээ, хурал. Бригадынхаа хурлаар далимдуулаад хэлэх гэсэн үгээ зоригтойхон шиг дуугараад авъя. Зөв. Нээрээ бид нар бригадын хурлаа зарлчих юм бол аав хүүгийн ялгаа арилж дарга цэрэг нар л гэсэн үг. Тэгэхээр бригадын хурлаа хий гэдэг чинь зөв дөө. Тийм ээ. Хүүхдүүд минь ээ. Эцэг чинь шинэ барилгын ажил мажил эхлүүлнэ гээд юм яриад байна штэ. За тэр өөрөө чулуун нүүцээ өөрөө явдгийг байгаа биз. Өөрөө тэр хан манай өрнө үз тийм биз дээ ахаа. За яаралтай бригадынхаа хурлыг хийцгээе. Та нар чи юу ярьж байгаа хүүхдүүд үү? Аа? Энэ хүн чи танай бригадын дарга төдийгүй та нарын төрсөн эцэг чинь шүү. Өө тэгээ харин тэгээ нэг нэг бригадын том дарга дандаа бидэнтэй ажилчдтайгаа харьцаж байгаа юм шиг харьцдаг. Бид нар чинь бас үр хүүхдүүд юм байгаа биз дээ. Бид нар өдийг хүртэл эцгийнхээ үгнээс нэг удаа гарч үзлээ. Үзээгүй миний хүүхдүүд үзээгүй. Үгүй. Тийм болохоор бригадынхаа хурлыг хийцгээе. Бригадын хурлаа хийцгээе. Зоригтойхон дуугараад өгье. Сууцгаа хүүхдүүд ээ. Хоолоо идцгээе. Өвгөө энэ хүүхдүүд чинь хурал мурал хийгээд хоолгүй юу яриа. Юу? Алив миний хүүхдүүд ярьдаа. Ярьдаа миний хүүхдүүд. Эхэл. Тий. Тэгэхээр ааваа хойшлуулж болзошгүй нэг ажил байна. Хойшлуулшгүй ажил гэвэл энэ холоодыг дүүргэхийг хэлдэг юм. Хөлөн байж хэзээ ч хурал хийдэггүй юм. Хүүхдүүд ээ. <laughs> Үгүй шүү. Өлийн элгэн дээр өчтөчнөн байшин бариад болоо байсан. Яахаараа өлийн элгэн дээр хурал хийж болдгүй. Хийнэ. Хийцгэн шүү. За. Тэгээд энэ хурлаар юу хэлэлцэх гээд байгаа юм бэ? Тэгэхээр энэ хурал бол манай бригадын ээлжит бус шуурхай хурал юм аа. Яаралтай хэлэлцэх асуудал байна ааваа. Тийм ээ шүү. Бригадын ажилчдын өрөвдмөр байгаа байдлын тухай авч хэлэлцнэ. Юу өрөвдмөр байна гэж? Хэлээч. Ааваа та сууж байгаад яри л даа. Би босож байна. Хэлээч, та нар энэ хурал эхлэхээс өмнө хурлын дарга нарийн бичгийн даргаа сонгосон юм уу? Сонгосон байгаа. Энэ удаагийн хурлын даргаар нөхөр Огныг сонгож байна. Очиж очиж Огныг сонгохдоо ч яах вэ? Нарийн бичгийн даргаар Нэхийгээ сонгооч. За чи битгий тоглоомыг дуугарах. Ааваа бид нар тоглоогүй шүү. Хурлын дарга нөхөр Огн бос. Хурлаа эхэлье. Аа. Зоригтойхон. Тэгэхээр ааваа Юуны чи ааваа гэж. Энэ бол хурал. Маркер гэж наацгаа. Болохгүй. Бригадын дарга гэхгүй юу? Юу гэж дуудсан яах юм наад чи? Тэгэхээр нөхөр бригадын дарга. А та бол олонд танигдсан гавьяат барилгачин хүн. Засгийн газрын олон шагналтай хүн. Би шагналтайгаа мэднэ. Миний мэдэхгүй зүйлийн талаар яриад. Тэгэхээр бид нар таны хөвгүүд болж төрснөөрөө бахархдаг. Юу яриад байгаа? Таны барилгачин мэргэжлийг өвлөж авснаар ч бас бахархдаг. Аа. Ёстой сайн хүн шүү миний хүү. Баяр. Ярих зүйлээ яасан ч холоос эхэлдэг юм дээ оогон. Ойроос эхэлж болохгүй юу? Оо. Тэгэхээр аав. Бид хоёрын хол ойрын хол ойр биш ээ. Танхим дахь ойроосоо эхэлье гэж би чамд хэлж байна. Аа. Тэгэхээр манай бригад сайн ажиллаж байгаагийн хажуугаар саар зүйлс ч бас байна. Аа зүйтэй. Шүү. Жишээ нь нөхөр бригадын дарга та ажилчдынхаа ар гэр амьдралыг анхаарахгүй байна. Аа. Зөө шүү гэрлэл. Үжил хөгжлийн талаар юу болж байгаа вэ гэж бүр мартсан байна. Аа зөв хэлж. Одоо үржил хөгжил бол оройтж байгаа юм даа. Аа цоо. Заах гол нь гэрлэлтийн талаар та мартаж бай. Мундаг хэллээ. За За мундаг хэллээ. За яг аа гэрлэлт бол дараагийн асуудал байж болно. Одоо бид нар сургууль сурмаар байна. Тэнэг новш. Та гурвын хоёр нь одоо сургууль сурч байгаа тийм үү? Аа чи политехник сурч байгаа. Тийм тийм билүү. Вардан чи техникум сурч байгаа. Аав аа энэ Вааган юу сурч байгаа билээ? Вааган хүмүүжлийн доголдолтой байгаа. Үгүй шүү. Вааган ах маань Манушагийнхаа явдлаас болоод тэр нэрийг дахиж миний ээгэрт битгий дурс. Аа. Энэ асуудлаа ингээд дуусгая доо. Гэхдээ тэгээд энэ хурлаа хэлэлцэх гээд байгаа нөгөө өрөвдөлтөй асуудал нь яг юундаа байна? А тийм. А тэр өрөвдмөр асуудал бол юу вэ? За нэг огцруулъя. Оронд нь намайг тавьчих. За би хурлын даргаас би огтордоо сайн дураараа. Чи бол. За баярлалаа. Тэгэхээр бригадын эрхэм гишүүдээ манай бригад дөрвөн эрх гишүүнтэй. Тэдний нэг бол энэ Маркер гэж нөхрөө. Энэ нөхөр эхнэртэй нөгөө муу гурван гомбын гоцон толгой явж штэ. Энэ ариун явдал уу? Энэ шударга ёс уу? Эхнэр нь бас хэмлээч хийж байна. Би номер. За суу. За. Энэ бол хаач аятайгаа авгай. Бас хүний хань юм байгаа. Гурван сайхан хөвгүүнээ. Яагаад хүнтэй суулгая, гэр бүлтэй болъё, үр хүүхдүүдтэй болъё гэж яагаад нэг удаа бодож үзсэнгүй Маркер та? Хэзээ халаасандаа гараа шаагаад очив. Энэ бол хурал би аваач ямар зарчимгүй бүдүүлэг нөхөр өө. Тэд доромжлоод байгаарай. Аа тэгээд ажлын цагаар гэртээ хариад өрөөндөө ороод авгайтайгаа жаргаад онцно. Нөгөө муу гурав байхгүй байхгүй. Гомби гоцон толгой таацаас иртээ чимээ чагнаад ончих. Энэ ариун явдал юм уу? Энэ шударга явдал уу? Марк хэлээч. Үр хүүхдүүдтэй эхнэр авч тухай бодооч. Ёстой ёстой үгүй л дээ. Ёстой их муухай хүн байгаа юм. Их тааруу. Дотуур тамиртай хувиа хичээсэн. Амиа бодсон. Өөрөө болж байвал өнөө гурав нь яасан гэсэн бодлоо. За яах вэ? Миний үг яг энэ хүрээд ийнхүү өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ гялалаа. над хэлэх болов. Бригадын даргын хувьд өнөөдрийн хурлыг маш үр дүнтэй хурал гэж би бодож байна. Учир нь би та бүхнийг ажил ажил гэж шахсаар байгаад яг үнэндээ амьдрал руу чинь харж үзсэнгүй, намайг уучлаарай. Оо! Одоо нэг дарга хүн шиг ярьж байгаа чинь өөш. Бас өөрийнхөө алдаа дутагдлыг хүлээж байна. Алгадаач байна уу гэж. Тийм болохоор би бригадын даргын хувьд та нарын эцэгтэй чинь нэг уулзъя даа. Оо зоо. Ихээ хинтэй нэг хүн би. Сахалтай мангараар юм байгаа. Тэр мөн одоо юу юм бэ? Асуудал болгоныг нэг суран тэлээгээр шийдсэн. Муу дарангуйлгач. Тэр хүүг ганц хоёр дэлсээд ав. Ер нь гэмгүй. Та нарын ярианаас үзэхэд танай эцэг дарангуйлагч амьдралыг суран тэлээгээр шийддэг. Нэг удаан ойлголцтой дүнхүү нөхөр шиг надад санагдлаа. Уаа, дүггүй. Дүнхүүгийн хувьд бол ихээ дүнхүү нөхөр бий. Эхнээсээ хүүхдүүд нь дүнхүүрээ л байж л байна. Одоо би юу ч ойлгосонгүй. Хэн нь дүнхүү болоод хувирчваа? Бидний аав. Та нарын аав уу? Тийм ээ. Дүнхүү үгүй. Үгүй. Маркер тэр чинь чи байж. Тэгээд энд миний тухай ярьж байна. Дарангуйлагч амьдралыг суран тэлээгээр шийддэг. Удаан ойлголцтой дүнхүү нөхөр гинэ. Сууцгаа. Гэхдээ бас тийм ч дүнхүү бас биш шүү. Жаахан л дүнхүү мүү да. Тэр хүн чинь одоо засархаасаа өнгөрсөн мэдээ. Үгүй минь. Чи минь бодооч тээ. Чиний төрсөн ах чинь гурван охиноо гүтгэс дээдсийн ёс заншлаар гэрлүүлнэ гэсээр байгаад одоо чи хар даа. Гурван нөхөр байхгүй гомбын гоцон толгой. Үгүй тэрнтэй адилхан чи энэ муу гурвыгаа зовлонд унгаах нү дээ. Охидууд чинь өөр байдгийн. Амьдралаар гараад эмзэг байдгийн. Хөвгүүд шал ондоо байдгийн. Энэ гурав тэр тусмаа. Баахан бос. Чиний суух гэж байсан бүсгүйн эцэг эх хоёр чамайг хүлээлгүйгээр охиноо өөр хүнд өгөхийг мэдсэн болвол аав нь тэр үед чамайг суулгачихдаг л байсан юм. Аавыгаа уучлаарай миний хөө. Аашаа ах минь ааш. Үгүй. Вардан маань нөгөө хүүхэнтэйгээ сууя гинэ. Чи минь зөвшөөрч өч. Чач юм уу? Рари рари. Йо йо йо. Болоо. Миний хөө хурдан гэрэл. Вардан! Би юу? Вардан! Миний сайхан ааваа. Баярлалаа. Гэхдээ миний хөө хоёр ахыгаа сууссаны дараа гэрлээрэй. Хангалцаа! Би бригадаас гарлаа. Ажил хаяж зарлаа. Гэрээс чинь зайлаад өг л доо. Би ч гэсэн ажил хаяж зарлалаа. Ах минь та зөв шийдвэр гаргасан биз? Үүд чамтай хамт дүү минь. Ямар гоё юм бэ? Хүлээ! Одоо би ч гэсэн явъя доо. Ах минь зөв шийдвэр гаргасан биз? Зөв юм байна. Ямар гоё юм бэ? Явцгаая! Тамхиндаа одоо эсэргүүцэж байгаа ухаантай байх даа. Тийм ээ. Энэ бол хурал. Энэ бол бослого. Энэ бол эсэргүүцэл. Юу гэж л ойлговол ойлго. Хариу хайлдварлал мандугай! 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 Хуучны ёс заншил сүнтгай! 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 Ариун гэрлэлт мандугай! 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 Маргиатын дарга маркер. Сүнтгай юу, мандугай юу? Зүгээр л зүгээр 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 Яцай! Ганц хоёр үг солиоцгоё. Тантай яриад юм байхгүй. Баяртай цэг юм. Хай. Вардан! Өвгөн чамтай хоёр гурван үг солиё гэнэ. Чи уулзсан дээр байх. Хоёул явъя. Ах нар минь хүлээн авал эзэн намайг ална штэ. Тэгвэл би гэрээслэлээ үлдээе дээ. Ах нар минь намайг хүлээ. Вардан чи чамд хайртай байсан юм шүү гэж миний бүсгүйд дамжуулаарай. Хүлээ ах нар минь. Вардан чинь Арабын эд модны тавирхай шиг асгартал уйлж байсан гэж түүнд минь дамжуулаарай. Хүлээ. Өө явцгаасан биш. Лугаар гадуухан шиг дарс аваад ир. Ээж хэрэггүй дээ. Уйлахгүй шүү Вардан. Ашуурдаач. Битгий тамлаатай муу ярах юм. Дан гуулгач. Маа! Яаж вэ? Хүний алхнаа түүхт байгаа ш доромжлоод байгаа яваа ш. Юу вэ? Хонгон дээр үнсээд Өнөөдрийн дотор амжиж өнөө хүүхэнтэйгээ гэрлэлтээ батлуул. Хангалттай. Хангалттай доромжлож байна нээрээ. Ах нар нь хүнтэй сууж байж дүү нар нь хүнтэй суудаг аа гэж хуучны ёсыг та нар өөрсдөө яриад байгаа билүү? Жинхэнэ хуучин шиг үзэлтэй хүмүүс та нар өөрсдөө байна мэдээ? Бид нар Тийм ээ. Намайг нэг орчин цаг мэдэхгүй зөнөг толгой л гэж бодоод байх шиг байна. Аавын чинь үед өөрөөс юм аа. Хүчээр шахуу аваачаад гэрлүүлчихдэг байсан юм. Хайр сэтгэл бол уландаа гიშгэгдсэн байсан юм. Харин та нарын үед бол. Өөрсөдтэй хэнийхөө та нарт хэн саад болж байна? Хэнд саад болохгүй байна. Хамгийн чухал нь хайр сэтгэл. Тийм болохоор минийхөө өнөөдрийн дотор шүү амжиж гэрлэлтээ батлуул. Би танд үнэхээр гомдож байна аав аа. Та энэнийхээ оронд намайг нэг дэлсээд авсан бол би танд гомдохгүйсэн эцэг юм. Би явлаа. Би танайхаас явлаа. Аав нь өнөөдөр чиний суух гэж байсан бүсгүйн эцэг эх хоёртой уулзсан. За миний хайр хадам аав зэрэг битгий ярианд оролцуулаад байгаарай. Энийг зөвшөөрөхгүй шүү. Бэртэйгэн хүртэл танилцаад ирсэн гэвэл чи яа? Би танаас гуйя. Миний хайртай бүсгүйг битгий бузар ярианд оролцуулаад бай эцэг минь. Би явлаа танайхаас. Эсмихтэй уулзсан аав. Аав аа. Та миний Эсмикийн нэрийг яаж мэддэг билээ? Аав нь чамд хэлж штэ. Очиж танилцаад уулзаад ирсэн гэж. Чи надад нэг л итгэхгүй хүн байна. Энэ бугуйн цаг манай гэр бүлийн хувьд хамгийн үнэ цэнтэй нь миний эмээгийн цаг байгаа юм. Та хоёрын хөрмөн дээр аав нь бэртэн бэлгэлнэ. Энэ юу болоод байна? Зүүд юу вэ? Энэ зүүд биш ээ. Энэ бол бодит явдал. Аав аа, та намайг нэг алгадаач. Намайг сэрээгээд аль. Зүгээр ээ. Үгүй. Энэ бол зүүд. Энэ бол аз жаргалтай зүүд. Ямар сайхан юм бэ? Аав аа. Хэрвээ энэ бодит явдал юм бол та намайг алгадаа сэрээгээд аль аав аа. Зүгээр ээ. Энэ бодит явдал. Намайг алгадаа. Бууж. Бодит явдлаа гэдэг чи алгадах гэж солиод. Бодит явдал юм байна. Тэгэхээр минийхөө одоо хамгийн нууц ярианд оръё. Далдын далд нууц яриа чи бид хоёрын дунд болох гэж байна. Юу нууц яриа байдаг билээ? Энэ яриаг зөвхөн чи бид хоёр мэдэх ёстой. Өнөөдрийн дотор гэрлэлтээ батлуулах гэж байгаа. Чиний гэрлэлтийг аав зөвшөөрсөн гэдгийг энэ хоёр ахдаа хэлж болохгүй, ойлгосон уу? Яагаад? Хэрвээ чамайг мэдчих юм бол энэ хоёр чинь хоёулаа эхнэр авахгүй хоёулаа хойшоо суучихна. Өөрсдөөс нь болж дүү нь зовж шаналж байгаа гэдгийг энэ хоёр биеэрээ мэдрэх тусам эхнэр авах гэж тэмүүлдэг юм байгаа үстэй. Тийм болохоор миний хүү хэл аавын хэлдэг үнэн юм байна. Өвөг дээдсийн ариун сургаалыг дагахаас өөр гарцгүй байна гэдгийг энэ хоёрт хэлж ойлгуул. Ингэж байж хоёулаа энэ хоёрыг эхнэртэй болгоё. Тэр тусмаа Оогоныг ойлгож байна уу? Аав нь ч гэсэн яг үнэндээ аж зээгээ үнэрлэмээр л байна. Одоо хүүгээ харж байна. Миний хүү зөв ярьж үздэг юм шиг. Овоон! Ороо дээрээ хоёр ах минь. Миний сайхан аав, ухаантай аав минь дээ. Ах нар минь сонсоцгоо. Одоо би та хоёрыг гэрэлсэний дараа хүнтэй сууна. Тийм ээ аав аа? Тийм ээ миний хөө. Вардан! Өнөө бид гурвын ярилцсан бослого яав? Чи тэгээ түрүүн юундаа сүр бадруулаад байсан юм? Хүн бас буруу зөв ярьж болдго юм байгаа үстэй. Уучлаарай намайг. Чи Аа наад чи яагаад ойдог юм? Дүүгийнхээ яриаг тэвчээртэй сонс. Эцгийн хаан дээрээ дараа муудалцах гээд байгаа юм биш үстэй. Оваа! Чи уш олж шилээд байгаа юм уу? Аа? Гунхсан сайхан чамайг тоохгүй. Гудамжинд яваа хэн нэгэнтэй суу мэдэв үү? Чи мөн хай сэтгэлээр яах юм? Ясаа. Чи одоо юу гэж солиороод байгаа юм бэ? Хайр сэтгэлээр яах юм гэж юу гэсэн үг юм? Хамгийн чухал хайр сэтгэл байдаг юм байгаа үстэй. Би мэдэж штэ эцэг минь. Хүүгээ сонсч л та. Дугуй сонс мэдэв. Аа ярианд оролцооч. Өдөө. Чи яаж хараад байгаа юм бэ? Ваа. Доошоо суу. Чи тэр манишаг март. Тэр бүсгүй чамд тохирохгүй. Юу юм чи? Юу гэнэ чи? Аа, юу гэнэ? Оош! Манушаг чи чамд хайргүй болохоор өөр хүнтэй суусан юм. Тийм биз дээ аав аа. Тийм ээ. Хэрвээ чамд хайртай байсан бол айл хэдийн эцэг эхээ орхиод манай төрж ирээд амьдарчих байсан юм. Тийм биз дээ аав аа. Чинийхээр бол тэгээд Манушаг бид тэр яах ёстой байсан? Чи тэр хүүхнийг мах! Толгойноос авч хай! Өөгөөчөө. Тийм биз дээ аав аа. Аав аа. Та миний аз жаргалыг энэ гэрийнхээ гадны босгон дээрээс хөөгөөд явуулсан шүү. Тэр оогон гэдэг хүнээс болоод цагтаа эхнэр авчихгүй. Би явлаа. Муу ахыгаа арай хэтрүүлж үгүй. Ах нь хүрээд ирлээ. Ирэх байгаа. Энэ нөхөрт одоо эмэгтэй хүний сураг ажиг байхгүй байх. За ёстой үзээд өгье ч гэсэн ганц шиг ярьж байхгүй шүү дээ. Чи хүүхийн яриа алдуулж чадахгүй. Чадalгүй яах юм бэ? Хүүгээ яах гэдэг гэж хэлж байдаг. Хоцоо. За оогоо. Авгаа аммаар байна. Яайтай биз. Чи миний зам саад болж байгааг мэдж байгаа юу? За зүгээр байгаа цааш байгаараа оогоо. Аваа. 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 Урвагч! Өөрөө энэ бүхнийг эхлүүлчихэд эц сүүлд нь ийм юм ярьж явна гэнэ чи. Чиний оноо өвөг дээдсийн ёс заншлыг гач хаяа гэсэн яав. Чи хайр дурлал гэсэн яав. Би намайг зүрх сэтгэлгүй хүн гэж санаа юу? Надад хайртай бүсгүй бас байдаг юм шүү. Одоо чамд уу. Эгчтэй дүүтэй. Хатаа. Дүүдээ хэлж. Хэн гэдгийг та тэр бүсгүйдээ яг хайртай юм. Бид хоёр уулздаг болоод 2 жил гаруй болж байна. Үгүй. Яагаад энэ тухайгаа урд өмнө нь ярьж чадахгүй яасан юм бэ? Би цаг нь болохоор хэлье гэж бодож байсан юм аа. Хэрвээ тэгсэн бол чиний наад чихийг чинь цоортол би холдъё гэж бодож байсан юм. Гэхдээ одоо хэд тус болохоос өнгөрсөн. Хэд тус болохгүй. Болохгүй. Болгоомжтой хайр тийм үү? Болгоомжтой, болгоомжтой. Би унтаа шүү дээ. Үгүй ээ, би чамайг яаж унгаах вэ хайр тийм үү? Ингээд ирлээ те. Ха. Хонгор минь ямар сайхан байшин бэ? Сайхан байшин байгаа биз дээ. Хоёулаа хаана хүрээд ирэв? Манайд. Танайдаа чи юу яриад байгаа юм бэ? Эцэг ээжийн царайг яаж би харах юм? Манушак чи түр зуур амьдрах өрөө хэрэгтэй байна гэж хэлсэн биз дээ. Манайд амьдр. Үгүй энэ чинь ямар асуудал байна? Чи солиороогүй. Ээж аав чинь юу гэх юм? Ядаж чи тэд нартай ярилцаж үзсэн үү? Ярьсан хайртан. Ярьсан гэж боддог. Үгүй дээ. Ваа. Чи минь сайн хүн шүү дээ. Би чиний эхнэр болж таарахгүй. Яагаад гэвэл би чинь хүнтэй суугаад салсан. Дээрэс нь хоёр настай хүүхэдтэй шүү дээ. Би явах ёстой. Манушак. Би уг нь чамайг хоёр настай хүүхэдтэй ч 10 настай хүүхэдтэй ч бай. Үүрд минийх гэж боддог байсан юм. Чи надад хайргүй байна л даа. Ваа! Би чамд хайртай. Хайртай байсан. Одоо ч хайртай хэвээрээ шүү дээ. Тэгээд. Гэхдээ л чиний минь эцэг эх ондоо бодолтой хатуу дэгж аягатай улс шүү дээ. Чи минь сайн бүсгүйтэй суух ёстой. Манушак. Хайртан. Чи бодоод үз дээ. Энэ нь ямар ч асуудал алга. Хамгийн гол нь юу гэж чи надад хайртай. Би чамд хайртай. Чи бид хоёр бие биендээ хайртай. Энэ ертөнцийн бүх зүйл чинь хайр дээр тогтох юм шүү дээ. Энэ зөвхөн чи бид хоёрын ууд шүү. Би хэндээ. Баярлалаа. Вардан! Баахан хүнтэй үнсэлцэж. Хэн бэ? Үнсэлцэж байвал хэнтэй ч үнсэлцсэн яа. Би хараадах юм. Баахан үнсэлцээд бай, үнсэлцээд бай. Ай ай. Гоо сайхан гэж эндээ. Йоо ёо ёо ёо. Ой ёо ёо ёо. Оо ёо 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 ёо. Зүгээр дээ битгий санаа зов. Танил миний дүү Вардан. Вардан. Миний ах Оогон. Та. Миний хайртай эмэгтэй энд сургууль сурахаар ирсэн. А тийм нөхөртэй. Хайрсан юм аа гэхдээ салцсан. Аа бас хүүхэдтэй. Тэртэйгээ манайд амьдрах юм шүү. One, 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 Ша, и. И, я, и, я, и, я, и. И, о, и, а, И, о. Аа тийм бид хоёр гэрлэхээр болсон баяр хүргэж болно. Аава, ээж, таны бие бид хоёрыг ерөөж өгөөч. Марк, баяр хүргэе. Миний хөө бүсгүйгээ дагуулаад гэртээ орж болно. Баярлалаа. Хайр Манушак гэртээ ор. Хайр Манушак. Чи бол Манушак! Манушак! Тийм ээ аава Манушак. Би хайр Манушак хоёр дахь удаагаа олж аваад байна шүү дээ. Үгүй Манушак чинь нөхөртэй хүн гээд үстэй. А? Байсан юм аа. Гэхдээ нөхрөөсөө салцсан. Ээж. Би Манушакгүйгээр амьд явж чадахгүй. Тэр бол энэ ертөнцийн хамгийн сайн сайхан хамгийн гоо үзэсгэлэнтэй шүү дээ. Чи мэдээ солиор! Мэдээ чи. Хамаагүй. 10 нөхөртэй байсан ч миний сэтгэлийн уяа бүр хэвээр. Би чамаас гэж ийм юм харж байхаар хоёр нүдээ суллаа хийж юм. Марк чи яагаад дуугүй зогсоод байгаа бэ? Би юу хэлэх юм бэ? 10 нөхөртэй байлаа сэтгэлийнх нь уяа алуурахгүй гэж байгаа үстэй. Ямар 10 нөхөртэй болохыг хүлээтэй нэг шиг. Манушак охин минь гэрт ор. Манушак. Вау! Баярлалаа аава. А бас нэг юм хэлэх юм байна. Манушак маань манайд хүүхэдтэйгээ амьдрах юм шүү. Манушак хүүхэд хүүхдээ! Хүүхдээ! Аа? Тийм ээ. Босгон жаахан хүүхэд.. хүн чинь нөхрөөсөө салчихсан. Үгүй тэгээд бүр дээрээс нь давхар хүүхэдтэй шүү. Ая Марк, чи ядаж нэг үг дуугараач. Одоо чи энд хэн гэдгээ харуул л даа. А? Энд хүүхдийн талаар ярихгүй шүү. Хүүхдийн буруу гэж хаана ч байхгүй. Харин та нарын хийсэн нүгэл үсттэй аав ээж. Мөндөө эцэг чинь чиний хувь заяаг буланд ороо гიშгсэн хүнтэй нэрээ. Уучлаарай миний буруу. Энэ миний буруу. Аав нь өнөөдөр гэмээн заснаа. Аавыгаа уучлаарай. Манай шак хүүхэд хоёулаа манайд байна. Баярлалаа аав. Манайш. Баярлалаа аав. Марк! Чи чамайг юугаар иймээрээ солиороод байгаа бэ? А? Би хүүхдээ өөрийн гэртээ оруулах юм уу? Марк! Би хүүхдээ өөрийн гэртээ оруулах юм уу хүүхдүүдээ? А? Оо! За. Та нар бүр намайг ингэж байгаа юм уу те? Тэгвэл би энэ хойд нууранд живж өглөө! Живж өглөө! Живж! Би живж өгөх гарч байгаарай гэж. Манайшак охин минь ээжийгээ уучлаарай. Манайшак! Манайшак! Охин минь ээжийгээ уучлаарай. Ээж нь гадна талдаа хатуу шидээ дотор сэтгэл нь зөөлөн хүн шүү дээ. Миний охин гэртээ ор. Буцаад! Буцаад! Наашра! Наашра! Баларсан! Нөгөө боор чинь ширэгчжээ! Ширэгсэн байна! Ширэгсэн! Үгүй тэгээд ядаж хүүхэдгүй бол бас ч яах вэ гэсэн. Нэрээр ингэ гэдгийг. Нэрийг үү? Асмик гэх юм аа. Хөөрхөн охин хүүхдээ байх нь. За миний ухаантай нобор хэл. Манайшак хүүхэд хоёр манайд байх уугүй юу? За мэдэхгүй. Би яаж мэдтий? Үйлдэл наа чинь маш муу юм болох гээд байна. За. Яг бол муу юм болох юм аа. Сонсооч! Үлдвэл муу юм болно. Явбал бүр ч муу юм болно гэж байна. Баярлалаа аав. Аав нь хоёр дүүгийн чинь хувь заяа одоо ганцхан чиний гарт байна. Хэрвээ чи амжиж хүнтэй гэрлэхгүй бол хоёр дүү чинь гэрлэх эрхээ хасуулна. Аав. Чи юу болоод байгаа бэ? Үгүй энэ одоо бас юугаа тиймээрээ солиороод байна вэ? Аа? Маргэр! Үгүй дунд хүү маань Вардан маань Ваагал маань хүний хойд эцэг болчлоо. Үгүй чи энэ багыгаа бас тийм болох гээд байгаа мó? Аа? Миний хүү ерөөсөө нөгөө хүүхэдтэйгээ шууд хуримаа хий. Яа тийм үстэй. Одоо юу? Тий, одоо. Тэгэл дээ ээжээ. Би одоохондоо суучих. Аа? Эцэг амьдаа бид хоёрыг шийдэж юу вэ? Наа. Аа? Гүн байна. Аа? Оогныг хүнтэй сууссаны дараа суух юм бэ. Тийм байна. Одоо энэ оогныг хүлээх юм уу? Тийм ээ. Тийм ээ хүлээ. Тэгвэл Манушак дээр энд байх шаардлага алга. Явъя хайртай. Бага ганц хоёр үг солиоцгоё. Аав аа. Би таны үгэнд орохгүй шүү. Өмнө нь би таны үгэнд ороод. Хайр Манушаг өөр хүнд алдсан. Тэгсэн ч би энэ Вардан байгаа юу? Эцэг чи юм хэлж байна. Хөдөлөөл өг. Хүлээгээрэй хай. Би эр хүн юм чинь би тэсээд гарна, би чадна. Манушаг хамт орно шүү. Юу вэ аава, Манушаг чинь эмэгтэй хүн тэгсэн чинь айлын хүн. Тэр тусмаа. Зүгээрээ! Үсэж, бэлдэж, хамтдаа. Миний нөгөө заагаа өгдөө. Тэгэлгүй яа. За агч. Өдгөс дээдсийн сургаал өгсөн хүлэгдэх юм дээ. Хай хай. Чи юундаа инээгэв? Багын ямар чи байгаа биш. Энэ гэрт чи ер нь юу болоод байна? Баг бүх юм надаас нь болоод байх шиг байна. Тэнэг хог одоо л ойлгож гэнэ үү чи? Энэ Манушаг хаанаас гараад ирэв ээ? Мэдэхгүй, мэдэхгүй. Гайгүй байдаг байгаа даа. Яана. Аа яа. За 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 за. Юу ч болов болог юм зүгээр. Чи минь чамдаа дөнгөж саяхан ярьсан яриагаа мартлаа гэж юу? Би чамд хайртай. Чи надад хайртай шүү дээ. Аа. Варда! Хаалга нээж өг. Яас Хайрын сайхан хосын хувцас ягаар хэн тоглоо хийж ба. Тэр нүгэлт хүнийг яаж байж. Аа тоогүй тоогүй. Варда! Чи түргэлээч. Явси явси. Нааш. Яа. Явси явси. Варда. Би өөрөө гарч чадна. Би танай талын хүн байна. Баг ахыгаа уучлаарай. Үнэхээр хайгаад хайгаад олохгүй байна. Олохгүй. Аавын хэлдэг үнэн юм байна ахаа. Ах таны хүнтэй суусны дараа дүү бид хоёр эхнэр авдаг нь зүй ёсны хэрэг юм байна. Та хоёр чинь ер нь яагаад вэ? Юундаа хуульч байгаа? Өнөө бид гурвын Өвөг дээдсийн ёс заншлыг хачаая гэсэн яав. Хэлсэн ярьснаа санаач. Ичээч. Бичлээ. Харин та одоо хүртэл олж хайрласан хүнгүйгээр та ичлээ юм шүү ахаа. Миний хөө. Энэ тухай чи аавдаа илтгэн хэлэхэд яадаг хүн бэ? Аа, бу хагархай хэнгэрэг. Би уг нь хэлье гэж бодож байсан юм аа. Юуны чинь бодох нь дээ миний хөө. Хэн саад болоод байгаа аавдаа шууд хэл. Өнөө бүсгүй чинь чамд сэтгэлгүй юм уу? Одоо хайртай л байх даа. Үгүй тэгээд хэн саад болоод байгаа миний хүү аавдаа хэлнэ дээ. Аав ээж нь суулгахгүй гэсэн. Яаж суулгах вэ? Хэрвээ би оронд нь байсан бол бас суулгахгүй. Яаж юм ухаан болоод яаж суулгах вэ? Аав! Уучлаарай миний хөө. Хоолоо идчихээд энэ тухай тухтай ярья. Хайрт минь. Аа! Нөгөөд чинь барьж үзэх үү? Барьж үзэхгүй гэнэ. Энэ одоо хэн бэ? Энэ хэн бэ? Хэн бэ? Варя, Варя. Ямар Варя? Ямар? Ишмавооны охин. Тэр чинь тэгээд ямар хүн юм? Том хүн. Том хүн. Манай нөгөө орлогч сайд Ишмавон уу? Тэнгэрийн од газарт буужээ. Юу гэж вэ? Хагас өдрөө аав ээж хоёр ч юм уу? Өөр хүнтэй. Гэрлүүлнэ гэж тэгээд чи гүйгээд ирсэн юм уу? Тийм үү? Тийм. Аав! Миний хөө тайвшир, тайвшир, тайвшир. Бүгдээрээ наашир. Энэ хаалгаар өөрөө гүйж орж ирнэ гэдэг чинь зүрх сэтгэл нь миний хүүд байна гэсэн үг. За. Тийм болохоор миний хүү юунаас ч битгий ай. Охин минь бидэнтэй хамт сууж хоол идээч. Миний охин өвдгөө гучихгүй. Аав! Наадах чинь миний таны Хүмүүн тэнэг хүн шүү. Аав нь ганц хоёр юм асуугаад. Чиний ухаан санаа эрүүл байж. Аа? Эрүүл? Хараа чинь хурц уу? Хурц хурц. Чи энэ яг энэ хайртай хүн чинь энэ оог нь мөн үү? Мөн. Эргэлзээгүй байж. Юу гэж эргэлзэх вэ? Бид хоёр танилцаад 2 жил болж байгаа. 2 жил 3 сар байж. Оо, тийм шүү дээ. Тийм бол охин минь даруй гэртээ харь. Аа? Арын аав нь зохицуулнаа. Хаавна. Баярлалаа. Явъя. Аа, би яах вэ? Миний хүү хамт яв. За. Баярлалаа. Өнөөдөр чи яасан аз жаргалтай өдөр вэ? Ваагны өдөр намаа энэ дээр үлсэн сая аавны энэ дээр үлээ. Тийм болохоор өвгүүлэг хоол нэмж өгнө. Манай аав тэр амийнхаа надад хэлж байна. Хадмууд! Яг уу? Зугтаацгаая! Охин минь чамайг тэд нар харсан уу? Мэдэхгүй. Хэн ирсэн гээд байгаа юм? Хотууд ирж явнаа. Яа! Одоо яах вэ ааваа? Муугдацгаая! Охин минь чивэж. Би хойш. Уушаа охин минь үнэхээр заа. Би тэгээд яах юм бэ? Аа? Нуух ёстой хүн би үстэй. А тэр юм ай. Бүгдээрээ гацгаа. Муугдах ёстой хүн нь охин байжээ. Бодъё. Бодъё. Аа, тийм ба. Охин минь мордон нуу. Чимээ гаргаж болохгүй шүү. Одоо яах вэ эцэг минь? Одоо хамгийн түрүүнд тундаг дарс өгнө тийм үү? А тэгэж байгаа дараагийн асуудлуудаа орно мэдэв үү? Аав нь бүгдийг зохицуулна. Аавдаа гэрээ оогно. Аав нь бүсгүйг нь заавал авч өгнө. Хичээгээрэй. Зочдыг угтаж авцгаая. Эцгээч ээ. Харагдах уу? Гарцаагүй вайраа байсан. Сайн байна уу Исмаал? Аа, мастер Марк, за сайн байна уу? Виктория. Чи одоо энэ хүүхэнтэй андуурсан биш үсттэй. Ийм охиноо ийм авгайтай андуурлаа гэж юу? Өөршөөр туйлж одоо хэнийг хайгаад байгаа вэ? Аа, бид нар энэ амныхаа машинаа зугаалж явсан юм. Гэтэл энд манай охин харагдах шиг манай Виктория санагдаж л дээ. Санагдаж биш. Өөрийнхөө хоёр нүдээр харсан юм шүү. Варя! Хүүхэд минь охиныг хайцгаа. Варя! Варя! Энэ! Шувуу байна. Хараа бичээрээ далавчтай биш үстэй. Үгүй. Дэлгэнтэй даа. Шувуу байна. Шувуу! Шувуу байж. Шувуу гэснээс чи эдний охиныг түлээтэй андуураад пенсинд хийсэн биш үү? Алив би 100 дотроо шалгаа тий. Нүгнэ. Тоглож байна. Тоглохдоо мунтай юм дээ. Виктория, миний охин юу гэж ийм газар ирэх вэ? Би ширээд суугаач. Одоо. Юу? Юу гэсэн бэ? Таалагдсан хүнээ худагдаг зантай маа манай хүн уучлаарай. Ах хөөрхий. Хүн бас хүүхэн юм ярьж байгаа шүү. Худмагтаа яах вэ? Одоо чи бид хоёр эдний худ болох уу? Аа, за явъя. Өршөөгөөрэй Шмаон. Өчигдөр манай гэрт орж ирчээд ганц ундаг дарснаа өгөхгүй бол та чинь муу ёр тооцогдоно гэдгийг арай мартчихаагүй. Нээрээ ой. Энэ чинь ганц ундаг дарс уухгүй бол ёс дазгаа байна та. Чи сайхан дарсны. Яа. Энэ чинь амьтан хүн мүү? Хөлийн шүдээ Виктория. Энэ муу соног муу энэ ямар хамаатай? Юу ямар хамаатай чи? Миний нэг төр гэж юм байна. Ганцхан ундаг гэдэг биш үү чи? Яах гээд байгаа чи? Ганцхан ундаг гэв. Ганцхан ундаг. Ганцхан ундаг гэдэг. Тийм шүү. Вардан! Ёстой нэг хаадын ундаа гэдэг чинь энэ байна. Өршөөгөөрэй Шмаон, та миний хүүд гэрлэхэд нь тус болооч. Хэнд тэр үү? Оогон. Энэ оогон уу? Иш чамайг одоо ямар сохорсон царай муутай туйл яасан амьтан одоо чамайг зоох юм бэ? Аа? Энэ дэлхийн дээр л байхгүй. Туслалгүй яах вэ? Туслалгүй яах вэ чинь? Сүү төсгүүдээ хайртай, хоёулаа бие биедээ хайртай улс. Их сайн. Эцэг эх нь зөвшөөрдгөө те. Ямар тэнэг эцэг эх гэх тийм байна чинь. Чи хоёр залуу бие биендээ хайртай байвал тэгэл бүх юм бүтдэг үү? Эцэг нэг сайд ухаантай юм даа. Сайд. Хөө тий тэнэг сайд гэж. Сайд гэх юм бол би ч гэсэн бас орлогч сайд шүү Маркера. Хэрвээ та тэр сайдын оронд байсан бол энгийн барилгачин хүнд охиноо өгөх үү? Яаж өгөх юм? Тэр тусмаа оогонд хэзээ ч үгүй. Яа бас тэгж ярьж болохгүй. Ер нь бол А би ч бас тийм их ухамсаргүй хүн биш шүү Маркера. Шинэхэн жимснээ амсаач худ минь. Би чиний худ биш. Чи одоо энэ Өршөөгөөрэй Виктория. Танай охин манай хүүтэй суучих юм бол худ болоод явна шүү дээ. Манай охин очиж очиж танай хүүтэй сууна гэж юу? Жишээ. Тийм гэж байхгүй. Жишээ. Жишээ юм уу? Жишээ бол би зөвшөөрнө. Би ч бас тэр нэг бэртэгчин амьтан биш шүү. Миний хань Виктория бас тийм Виктор бэртэгчин амьтан биш. За ер нь баястай Виктория манай мастер Маркер чинь маш л энэ нутгийн ганц эзэн шүү дээ. Одоо бидний барилгыг барьдаг засдаг хундаан суурь юм уу даа. Бид бол хэрэглэгчид шүү дээ. Маркер энэ танай барилгач тийм багт би баяр хүргэе. Мэхий ёслээ. Би өвдөг сөгдөө. Би сунаж мөргөе. Босох. Ноён Ишмаван охиноо өгчих. Ав. Би туслаа. Чи ямар охиноо яриад байгаа юм бэ? Энэ оогны сүү бүсгүйн тухай яриад. Энийг хэн тоод юм? Яаж байхгүй А Виктория энэ сүйт бүсгүй нь байхгүй хэрнээ нэг тийм хурим найр болоод байгаа юм шиг санагдахгүй байна. Ой. За Викторияны сайхан ерөөлийн гугайд сайхан үг хэл. Хэнд? Энэ оогонд зориулаад. Төлөө. Сайхан үг байна. Төлөө. Баярлалаа. Энэ цөөт бүсгүй нь байхгүй энэ хурим найр шиг л санагдаад байна. Ой! Яагаад байхгүй гэж байгаа. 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 А? Хэний сүүл бүсгүй байгаа юм? Огны сүүл бүсгүй байна. Ай! Энэ үү? Яа чаваасаа бас чамайг аваад тооцсон байна. Хар. Надад сүүл бүсгүй аваад. Одоо харъя. Өөр эрэгтэй хүрчлээ өөрийнхөө нүдээр харахаас нааш танайхаас явахгүй аа. Огны сүүл бүсгүйг харахаас нааш царайг нь үзэхээс нааш эндээс явахгүй шүү. Ямар байгаа бол та хөөрхөн. Хөөрхөн. Би ширээн дор байгаа. Ширээн дор. Тэгээ. Хоосон байна. Үхсэн ядаа байна. Тэр Огныг хэн тоох вэ? Тоох хүн дааж байхгүй. Сүүл бүсгүй энд байна. За гаргаад. Варя! Юу? Эми бада хов ярих гэж би юу гэж ганц охиноо ахтай суулгаж байх вэ дээ? Манай хүргэн болох Эдвард чинь их үлгэр жишээч. Зан төлөвийн хувьд их даруухан. Нэг эмэгтэйгээ хайрлах бол насан турш заал хайрлана гэсэн. Аа, тийм хүргэнийг бол хаанаас ч олохгүй. Тийм болохоор бид хоёр шийдсэн энэ хагас сайн манай охины хурим болно. Та ирд үсттэй. За тохирлоо шүү. Нэгдүгээр ээлжийн хүмүүс нь бүгдэнд нь утаслаа. Хоёрдугаар ээлжийнхэн бүтэн сайнд ирнэ шүү. Хоёрдугаар ээлж. 2 өдөр хоймрох гэж байна. Эдвард бид нар ирээ шийдчихсэн. Хагас сайн Эдвардын ах Эдвардын хэдэн томоохон албан тушаал хашдаг хамаатнууд нь манайхаас том ах Бирэгч. За тэгээд болж байгаа юм даа. А бүтэн сайн танд овоо хэдэн хүн ирнэ шүү. Эцэг нь гээд ухаантай нэгэн байж л байгаамсан. Яахаараа Эдвард хоёрын бүгдийг яриа шийдчихдэг. Яа манай хамаатангууд хэзээ ирэх юм? Танай хамаатнуудаар яадаг юм? Одоо бид чи ялгаварлын дугаарлаад байж Виктория. Том тулуу 60 хаатай нэг дор яаж суудаг юм? 60 хаанууд чинь тулуудыг а тэр тулууд чинь 60 хаа бариад идчихдэг байгаа үстэй. Тэгээ манай хамаатнууд жарахаа юм. 60 хаа байлгүй яадаг юм? Хүй. Оо. Танайхаас хүн өрөхгүй юм болохгүй мэ. Танай яамнаас гурван даам гэж урчих. Хэн билээ? Нэр нь Аа, тэр яамны даамал маамлаар яадаг хоолны савууд. Би бэлэг ихтэй ирдэг байгаа үстэй. Хагас сайны жочиж чи бүгдээрээ дээдчүүл. Цагаан хоолтон барагтаа бол энэ баярын зоогноос хүртэхгүй. Тийм болохоор хагас сайны бүтэн сайн лүү. Чи одоо тэгээд нэг өдөр хэрэглэсэн хоолоо дараагийн өдөр дахиж хэрэглэх гээд байгаа юм бол. Үгүй хэрэглэсэн ходоодондоо үлдээд хэрэглээгүй тавгандаа үлддэг байгаа үстэй. Тэгээ хагас сайны тавагтаа бол бүтэн сайн лүү шилжлээ. Энэ чи гайхаад ах юу байд юм? Аа? Чи харин тэр гурван дамдаа ирэхэд нэлээд сайн шахаад өгөөрэй. Цаад гурав чи хөөрсөн болоод бүтэн сайны бүх дамтыг дааж магадгүй шүү. Гэхдээ тэр гурван даамлаар яах юм бэ? Тэр яам маамныхыг орохгүй мэдүү. Би ажилдаа ч явахгүй ер нь. Яаж чадгаа чи? Юу яачих вэ? Цаа чинь ажлаас нь халаад байна. Энэ төрийн албан хаагчдыг залуу боловсон хүчнээ цусыг чилбэх юм гин. Чиний цус чи яаж чадгаа юм? Миний цус муудсан юм байгаа үз. Үгүй. Одоо тэр ерөнхий сайд дээр асуудал хэлэлцэгдэж байна. Үгүй ерөнхий сайд наад асуудал чи шийдэх үү? Шийдэхгүй яах вэ чи? Эдвардтай яриач ээ. Тэртэй ярьж яах. Чи би тул юу жарааха марааха ярьж байгаа чи тултаа ярьдаг байгаа. Тэр Эдвардтай ярьж яах вэ? Үгүй чи ах нь ерөнхий сайд байгаа үсттэй. Эдвард энэ үү? Тийхгүй яах. За би танайхныг ерөөсөө хурим дээр оруулахгүй шүү ойлгож байгаа биз? Танайхнаас олигтой хүн байхгүй. За яг хурим болоод өнгөрөхөөр жаах юм өдөргөд оруулаа гаргана шүү. Юу тэр 60 хоноод тултаа хоёр. Чи тэгээд Эдвардын ахыг цаа тэгээд надад хэлээдгүй. Энэ хэнтэй холбогдоод байгаа юм. Эдвард, Эдвард. Би юу гэх юм? Юу гэж ярихгүй. Юу гэж ярих? Юу гэх юм бэ чи? Үгүй би ажиллах болоод. Аа нөө. Аа юу Эшмаван байна. Аа хурим мурим. А тэ юу ер нь чиний одоо ирээдүйн аав нь байна. Ээж нь яриг. Чи яриа. Байна уу? Аа ээж нь байна. Аа уучлаарай. Нэрээ тийм л дээ. Виктория Назаровна байна. Биш манай чам дээр албаны хэрэгээр нэг юм яриг нь ирж болох уу? За. Одоохон гэрлээ гэж дүнхгүй толгойлох юм. Чи яасан юм ойлгохгүй юм? А? Чи надад Би юу яагаад Эдвардтай офис суулгах гэдэг чи юу мэдэж гэнэ үү? А? Хайч мэдэж. Чамайг л түшиж суулгах албатай хүмүүстэй болох гэж тэр чихэвчлэл тэнийг охиж суух уу гэдэг байгаа шүү. Алаад өгөхгүй юу тэрийг. Чи ч бас зальтай юм аа. Эдвардын ах ерөнхий сайдыг надад огт дурдаагүй аа. Зөндөө хэлсэн. Чиний наад чих чи юу сонсч идэв? Хоош. Бас нэг ийм юм байна. Одоо бид хоёр урьд дээр тэр маркеринд очиод юу юугаа ярьсан бэ хөө яа. Чи ч одоо би тийм хүн чанаргүй хүн биш шүүгээ. За болж үз. Би яриагүй чи ярьсан байх шүү. Та нар бол энэ нутгийн эзэд би сүгдгийг бүргий, охидоо өгье гэж залцсан хүн чи байх шүү. За би өгье ч гээгүй ч. Охин хэлээ. За чи нэг альцаа шиг ам нээгээд нэг Эдвардтай. Ээж. Аа миний. Яа. Манайд өнөөдөр зочид ирнэ гэнэ. За. Зочид ирнэ гэнэ хөөе. Хөөрхий дүү бас Эдвардыг ирнэ гэж мэдчихэж. Ачаа хамгийн хажуу. Чи зүгээр зогсохгүй. Би тамхи жоох яасан хивс хивсээс л байг. За. Варя. Варя. Охин би яг хэн ирэх гээд байна? Мастер Маркийнхаа. Марк. Маа хура. Чи энэ тамхиг битгий янзлаарай. Битгий хивс хивсээрэй чи. Юу одоо нөгөө хот мод гээд байсан хүмүүс чинь ирэх нь дээ. За юу яа? Яасан манай үүдээр шагаана. Ёстой горьдвоо. Ээж та яах гэж дандаа ингэж идэх юм? Чи хэдэн нөхөртэй болох гэсэн хүн бэ? Чи хэдэн нөхөртэй болох гээд байна вэ гэж байна. Ганцхан. Ганцхан гэж байна. Тэгвэл энэ хагас сайн чиний 20 болно. Уугантай суучихлаа. Чи Эдвардтай суу. Ойлгов уу? Эдвардтай суухгүй бол аав чи ажиллахгүй болно гэж мэдээрэй. Та хоёр учраа. Аа? Юу гэсэн үг юм? Миний гурим яахын аав ажилтай хамаатай болчих юм. Хамгийн их хамаатай. Чи ямар амьдралын нарийн ширэлийг мэдэх юм биш. Эдвардын ах нь их том хүн. Ерөнхий сайд. Тэгээд тэрний ах нь ерөнхий сайд байг л дээ. Аавд ямар хамаатай юм? За ээж уучлаарай. Эдвардын ах нь танай энэ аавыг чинь тэтгэж хамгаалж байдгийг ойлгов уу? Аа? Аа? Ээж юу яриад байгаа юм? Таны тэтгэж хамгаалдаг юм уу? Гүү эцээ. Юу яа? Та чи намайг хар багаагаас эхлээд хүн шударга байх ёстой. Өөрийнхөө хүч чадлаар энэ өндөрлөгт гарахын төлөө хичээж явах ёстой гэж зааж сургадаг байсан биз дээ. Аа! Тэгэхээр чи та албан тушаалын төлөө намайг хүнтэй суулгах гээд байгаа юм уу? Хүний номер 0 гэж явдаг арчаагүй амьтан байсан юм уу та? Бидний амандаа ус болгочоо дуугарч ядаад бай. Бид хоёр чамайг бодож байна гэж хэлж чадахгүй байна уу чи? Харин би хэлэх гээд байлаа даа. Энэ ээж аав хоёр нь чамайг бодоод байна шүү дээ. Варя. Тэгээд ээж үнэхээр намайг бодож байгаа юм бол хайртай хүнтэй би суулгачих юу? Эдвардтай юу? Хүнтэй. Эдвард. Би тэр хүнд чи хайргүй шүү дээ ээж. Чи Эдвардад хайртай байх болно. Заавал Эдвардтай суу. Чи яг суулгах бас яг Үгүй. Өө Тэр чи хэзээ ч суухгүй заа юу? За суухгүй гэнэ дээ одоо алуулна даа. Анаасаа бод. Яаж вэ? Яг чамайг дуурайсан усан тэнэг. Хоёуланг л дуурайгаа багтаагүй. Би чамайг бодоод арай цэцэн ухаантай байгаа. За тэр яах вэ? Энэ охин чинь ингээд зөрүүлээд байвал одоо тэгээд яах юм бэ хөөч? Танай дүү чинь гэр бүлийн товчооны дарга байхаа. Хормын ордны дарга Варшаа. Яг зөв. Яг одоо Варшаам руу уцт. Хуримынхаа тамга тэмдгийг бариад хүрээд ир гэж. Яах гэж? Яах вэ? Энд Эдвард Варя хоёрыг хүртчих л дээ. Заавал хагас нэг хүнээ явах шаардлага бай. Нээрээ тэгж болох юм уу? Чи бололгүй яа тэр. За, за. Аа, бас нэг юм байна хоёр. За бас яах Энэ асааж ёс суртахуундаа зарчимч хүн шүү дээ. Зөвшөөрөхгүй хаа. Танай нэг дүү ахынхаа төлөө нэг удаа хууль дүрэм зөрчиж чадахгүй юу? Яаж? Танайхан ийм бүхий. Хөгийн нэг улаан сэвтээ царай гаргасан танайхан угаасаа ийм хөгийн жижиг жараа харууч штэ. А? Тэрийг мэдэхгүй. Танайхан ийм болохоор удам судраараа хөгийн явж байгаа юм. Танайхаас оюуттай байсан нэг хүн байхгүй. Тийм учраас би охиныхоо хурим дээр урайгүй ойлголоо. Хэзээ ч урахгүй. Аа! Амо жараа хамин. Би шинэ авах шмамон байна. Чи одоо манай тамгаан аваад тэр албаныхаа бичиг баримтыг аваад түргэн яаралтай ир. Мөн од минь гутаасан жараа хаами. Чи урд ир. Вай. Оо хэд. За нэг ч үсэг болгож болохгүй шүү. Аа, ерөнхий сайдын дүү ирлээ та. Яа. Маркерийнхэн ирсэн байна. Маркерийнхэн Чимээгүй байна. Одоо яана вэ? Яг юу вэ сэргийлэхэд удахгүй юу? Өөртөө явах шинжгүүд байдаг. Ээж. Та чи угаасаа юу хүн амьтан ирж байна шүү дээ. Яг одоо бид гурав гэртээ байхгүй байна. Хамгийн гол нь чимээ гаргах ойлгосон уу? Хоёр наана чимээгүй сууж. Би яваад хараад ирье ойлгосоо. Яадаг хоёр тэнэг вэ? А? Хүн чимээгүй бай гэдэг чи чимээ гаргаад байдаг. Өрөөнд ор. Өрөөнөөсөө гарахгүй би тэр тэнгүүт чи хаалга тавьж өгье мэдэв үү? Чи өрөөнд ор. Ажилтаа байгаа шүү. Хуралдаа байгаа. Гэртээ. Аа. Одоо чи чимээгүй гэдгийг ойлгож байгаа чи аа? Би баярлалаа биш. Чимээгүй. Одоо би тэрийг Сайн уу, Виктория, сайн байна уу? Оо, Марк анд минь алив суугаач. Хаалга онгойлгоод ороо суучмаар л. Хаалга түгжээд байгаа юм чинь. Та оролтоо. Аа. Аль цонхоор ордог та чи хэн гэж вэ? Хаалга тэнд байна. Иш баба! Чи надаас урдч дуурайч. Сайхан баригдваа. За, Маркер сайн байна. За Марк. Мобор бид хоёр өнөөдөр ирэхдээ За. охиныг Я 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 я. Аа, я я я я я я. Аа, толгой нь өвдөөд байгаа шиг. Би барья та. Өршөөгөөрэй Шмавон. Манай гэрт хэлсэн амлалтыг чинь сануулах гэж ирж байна. Бид хоёр охиныг чинь гуйж явна. Сайхан сэтгэлийг бодож охиноо. Юун автаж байх вэ, Марк? Тэр үед ч одоо би сайхан хөгжилдөж наргиж тоглож байлаа штэ. Өршөөгөөрэй бид хоёр тоглоогүй шүү. Тоглоогүй ноёнтоо. За. Юу би ямар дээр хуралтай байна. Энэ манай Викториатай та нар хоорондоо асуудлаа ярилцаа шийдчих. Миний толгой өвдөд байна. Аа, миний өвдөг байна. Өө чиний өвдөөгүй надад ямар хамаатай юм? Миний толгой өвдөд байна гэж байна. Тийм чиний толгой надад ямар хамаатай юм? Хамаатай. Яа. Тэр тусмаа манайд олон хүн байх тусмаа миний толгой өвдөд байна. Үгүй тэгээд наад олон хүн чи цөөл явчих. Чи цөөлөх ёстой байгаа юм. Би яхаараа Би наадах би наадах. Санаа зоволтгүй дээ охин минь. Баян ядуугийн туйл юм чинь хэн ч гэсэн ингэнэ. Эш мама бид хоёр удахгүй явна. Я. За яриа хөөрхөн юм юу вэ? Та миний хүү гэрлэхэд тус болно гэж амласан. Аа, тийм ээ, тийм би амлалгүй яах вэ чинь. Аа, тэр оогомыг сүйдвэсгүйг айн олчих. Тэгээ би эцэг эхдээ нь очиод уулзчихъя. Аа, тий. Сүйдвэсгүй. Сүйдвэсгүйг олчихсон байгаа. Тэр нь танай охин шүү дээ, Эш мама. Ай. Аа. Ер нь бол Танай цэцэрлэгт миний гурван хүүхэд илчихсэн байна. Аав ээж хоёр нь эндээс ямар хариугатай гарч ирэх бол гэж оог нь өргөдөлтөд царайлан зогсож байгааг та хар даа Эш мама. Хөөх. Оо иш мама. Ай. Аа, Марк ойлгож байна. Би ч харж байгаа юм шиг л мэдэж байна. Ямар залуу явж үзээгүй ш. Охиноо бидэнд өгч. Хэцүү байна. Энэ хоёр чинь бие биедээ хайртай болсон. Бид хоёр алган дээрээ бөмбөрүүлнэ. Танд амлая. Энэ зүгдэж буй Эш мама. Хайртай. Ноён Марк. Аав. Чи дугаа бай. Чадахгүй гэж. За бүр сүйдчихлөө хоёр яах юм бэ? Ямар хамаатай юм? За. Аа. За би үнэнийг хэлье. Чадахгүй! Аа. Чадахгүй! Чадахгүй гээд байна. Марк бас шалтгаан байна л даа. Энэ охин маань өөрийн гэсэн сүй тавьсан нөхөр болох хүнтэй хурим найр нь одоо сийх гээд. Та бодол хайр сэтгэлтэй хоёрыг чинь яалтаа чиглээ дээ. Та бүр баттай хэлж гэнэ үү? Яахаараа миний охин танай тэр тэнэг хүү чинь хайр сэтгэлтэй байдгийг? Аа? Танай хүү чинь юу юм? Юугаараа гаргууд юм? Аа? Марк. Энэ хоёр чинь хариугаа өгчихлөө. Явъя. Энэ чинь аваад донхиод царайлчхаад юм ойлгох юм. Манай хаалга нээлттэй. За яг уу. Эндээс охиноо авч явна. Тэгээ! Тэгээ! За хөөе энэ хонхондоо хөөе. Миний охин удахгүй хуримаа хийх гэж байна. Хуримын зар аль хэзээ эзэнтэй төгссөн. Энэ хагас сайн ойлгож байна уу? Марк хуримаа хийх. Ядаа та наадах өмсчөөч. Манай хүргэн миний охиныг олны дундаас шид сонгож авсан юм шүү. Энэ ч арай үгүй байхаа. Танай охин чинь өөрийнхөө хайртай хүнийг олонны дундаас өөрөө шид сонгоод авчихсан юм байна лээ. Харин таны энэ суулгах гээд байгаа хүний чинь өөрөө олж аваагүй юм байна лээ шүү. Болж үз. Хэзээ хүүхнүүд бид нар чинь нөхөрт гарахаас өмнө эдгээр их сэтгэлтэй байсан юм. Оо би сэтгэлтэй байсан юм аа худгай. За нубар олон таван үгээр яг будаж амар. За. Ядаж байхад авгаа минь. Чи битгий худ гэж дуудаад бай мэдээ. Морь унахаас өмнө битгий чүү гэж дуугар гэдэг байх аа. Яг одоо сэнэлэг дуудаж маа. Би эднийг өөрсдөө гарахгүй гэж хэлсэн байх аа. За би нууд. Чамд би сануулсан байх. Гурвуулаа өөр газар очих юм уу? Чи бидний. За би сэргэлт оръё. А би сэргийлэгч дуудъя. Хурдан дууд. Энэ яг үнэндээ асуудлыг энэ манай Виктория энэ чиний эгч чинь шийднэ шүү дээ охин минь. За та хоёр сонсож. Миний охин Эдвардтай сууна. Бүх юм тодорхой болохоор та хоёр яг одоо манайхаас гарна уу? Ээж. Ингээ шийдчихлээ шүү дээ ээж нь. Үгүй чи шийдээд ах байхгүй яг хоёр чирээд гаргаад галаа чи. Би сэргийлэгч дуудах гээд байна. Аа! Бололтоо. Яасан? Болтоо! Би цайзаа гарсан хүмүүс бай. Би яв. Чи хайж тий. Чи гэртээ бай. За сэргээл гүйгээд одоо гүйгээч. Сэргийлэх авдаггүй. Чи гүйгээд одоо ирлээ. Цонхоор дуудчихъя. Вэ, залах уу гэдэг нь яалаа нэр. Араа. Бүгд маань дуулж байна. Тийм байна. Залуу цагийн сайхан аялгау бай шүү дээ Виктория. Сонсъё л доо сайхан. Тэр ямар хамаатай юм? Юу гэсэн үг чи ийм сайхан аялгау. Энэ аялгаутай байхад болздог байсан биз дээ. Тэр чинь хайгаар өнгөрсөн явдал. Өнгөрөөгүй шүү. Та хоёр одоо манайхаас яваач дээ. Охиноо авч явна. Аа гэж хэлээд байна. Би жоохон анхаар яг. Аа, ерөнхий сайд энэ Виктор Эдвард. Охины маань нөхөр болох хүн ирлээ. За тий. Эдвард. Виктория, би сая танайх руу ирж явлаа л даа. Тэгсэн танай цонхны дэргэд нэг тийм хачин чихтэй гурван амьтан зогсоод байх юм. Тэд нар одоо юу усууд вэ? Аа, тэр гурав чинь нөгөө Миний хүүгүүд байгаамаа. Аа? Тийм ээ. Манай хүүхдүүд. За, Виктория, сая байж штэ. Наад хүний чинь гурван хүүхэд намайг тэнд барьж аваад чи Варятай суух хэрэггүй гэж айлгаж сүрдүүллээ. Сүрдүүлсэн. Тийм ээ. Аа! Ядарсан. Мө мө мө. Энэ ноцтой асуудал шүү. Эцэг эх хоёр бид хоёрыг хөвгүүд нь таныг сүрдүүлж байдаг. Яг одоо би сэргийлэгч дуудана. Яг одоо дуудах ёстой. Виктория. Аа, би чамайг аль түрүүнд дуудах. Тайвшир, тайвшир, тайвшир. Варя хаана? Байгаа. Гүүш одоо гүү. Гүү. Варя дуудаад одоо. Виктория ядартай малгайгаа авчихъя. Аа, чиний малгай гэж ямар юм байдгийг? Энд байна. Аа, би Виктор Варяга одоо ирлээ. Варя. Би чамд ямар их санаа зовлоо. Сая байж штэ. Тэр хүний гурван хүүхэд намайг тэнд барьж аваад чи Варятай суух хэрэггүй гэж айлгаж сүрдүүллээ. Варя, чи энэ хэрэгт хамаагүй биз? Би сая энэ талаар сонссон. Гэхдээ чи битгий санаа зов. Хурим болох өдрөө болно. Юу нэ? Чи үнэн хэлж байгаа биз? Одоо больчих л болох уу? Би хэлээд штэ хурим болох өдрөө болно гэж. Сэтгэл чи ханаж гэнэ үү? Чи юундаа бачимдсан юм? Аа? Тэгэхдээ тэргүй миний сэтгэл ханагар байна. За. Асуудал одоо ойлгомжтой. Ноён Марк. Хайртай Нубаа. Намайг уучлаарай. Миний хурим бям гарагт бол миний сүйт залуу энд сууж хоог намайг ойлгох байх аа. Тэр ойлгоод яах юм? Би аав ээжийнхээ үгийг дагахаас надад ямар ч арга үлдсэнгүй. Тийм ах намайг үнэхээр уучлаарай. Марк. Эх нь хээр алаг бол унаг нь шир алаг гэж энд явъя. Хоёулаа явъя. 2 жил. 2 жил 3 сар шүү дээ, охин минь. Ой, та юм мартлаа. Аа, ядаа. 2 жил 3 сар дарсан гэж байж. Ээжээсээ санаа амрах гэж. За. Одоо бүр байтлаа гэртээ хаж орж ирдэг. Аа? Варя, бид хоёр ярилцсан. Би танай охинтой гэрлэх учиргүй байж. Аа, Аа, чи ухаантай зөв шийдвэр гаргасан юм шиг байна. Сэтгэлээ барь шүү, миний охин. За, би чамд хэлье. Сайхан хүүхнүүд хаа сайгүй байна. За, чи хар. Чи өөр таалагчлаа сонгоод ав. Ах нь очоод эцэг эхтэй нь уулзаад чамд аваа. За хар. Чамд аль нь таалагдж байна? Энэ биш ээ, оогон. Энэ бол бүр ч биш. Сэтгэлээ. Уучлаарай, оогон. Та надад муу зүйл санаагүй үсттэй. За, гүй дээ, гүй. Унаатайгаа ирээд хөлөөчгөн буцна гэдэг л болж байна. Явцгаая. Үгүй дээ, аав аа. Унаатайгаа ирээд унаатайгаа буцна. Марк, та яг одоо юу гэж хэлмээр вэ? Үгүй, би одоо юу хэлэх вэ? Танай охин сүйт залууд чинь аз жаргалыг л хүсье. Баярлалаа. Явцгаая. Баяртай. За, ирж байгаарай. Аа. Хүлээгээч. Хүлээгээ. Би дөнгөж сая баярлалаа. Түр хүлээгээч. Би та хэдийг ингэж явуулж үнэхээр чадахгүй. Хагас өдөр болох миний хурмыг та нар заавал хүрэлцэн ирээрэй. Би чин сэтгэлээсээ гуйж. Хоо. Ялангуяа чи заавал ирнэ шүү. Би чамайг нэгтэл чи өгүүлээ. За, миний Чи заавал ирээрэй. За, би та бүхнийг Эрик Бямба гарагт болох хуримд охиныхоо хуримд бүгдийг Ням. Бямба. Ням. Бям. Ням. Бям. Бид нар хоёуланд нь хэлье да. Варя, чи ч бас энэ баасан гарагт болох миний дүү Вардан Вааган энэ гурвын хуриман дээр ч бас ирээрэй. Тийм ээ, бидний хурим 5 дахь өдөр болно. Та бүгдийг урьчихъя. Чи хуримаа хийх юм уу? А? Зөв. Хийлгүй яах гэж чинь. Миний дүү Шарандаа хуримаа хий. Уучлаарай, оогон. Таны сүйт бүсгүй чинь ямар хүү юм бол оо? Би мэдэж болох уу? Тэр хамаагүй. Нөгөө хэн штэ ах аа. Манай хөрс Царимбек ёо. Аа, Манай хөрс Царимбек гэж байхгүй. Байсан. За, баяр хүргэе, баяр хүргэе. Явъя та. Байз! Би энэ хүүхдэд хэдэн үг хэлэхгүй. Чи биднийг яаран хуурч мэхлээ дээ. Амьтан хүний доог дохуу болгож алаг зүрхийг минь юунд шархлуулав? Сайхан охин минь чи сарнай ч бай, өргөс ч бай. Миний хэлэхийг сонс. Үнэн хайр сэтгэлийг үдирдэх өнгөөр биш, санааны ариунаар олж авдаг юм шүү. Сэтгэл чинь хуурамч байна даа охин минь. Хайртай хүндээ хуурамч байх юм бол хан тэнгэр хэзээ ч чамайг өршөөхгүй. Энэ ариун хайр гэдэг чинь нандин эрдэнэ учраас энийг нүдний цэцгийн шигээ хайрлаж хамгаалж явах ёстой юм шиг. Эдгээр дэмий донгос. Оо, бүр сонсоод чи хөгийн хөгийн юм ярих нэ. Яг одоо манайхаас гар. Охин минь, чи бардам зам битгий гар. Ээжийг ав. Чи бардам зам битгий гар. Тайвшир. Сайхан шүлэг уншдаг авгай. Нэг муу тосгоны тэнэг л байхгүй юу? Варя! Яаж? Аав. Ээж. Бид хоёроос ганцхан зүйл гуйя. Тэгээд? Баасан гарагт болох тэдний хураман дээр надтай хамт заавал очоорой. Хэрвээ та хоёр миний эцэг эх бол юм ба. Охидынхоо ганц хуулийг биелүүлээрэй. Би гуйсан шүү. Варя! Зочин ирлээ эцэг минь. Манай Эдвард ирж байна уу? Тэд ирж байна. Маш сайн байна. Хамгийн чухал нь Эдвард шүү дээ. Хөвгүүд минь байрандаа. Ээ, Баркер анд минь чамд баяр хүргэе. Өөр чамд ч бас баяр. Баярлалаа. Үүнийг чамд Өршөөгөөрэй би энийг танд бэлэглэсэн санагдав. Бэлэглэснийг чинь хүртэчхээд сэлбэд ирэхээ мэдэлгүй яах вэ? Тумаа ширээтэй. Зочид минь сууцгаа. Я энэ чинь зочид хараахан ирээгүй байгаа юм шиг дээ. Ирэлгүй яах вэ, хамгийн дотны хүмүүсээ би урьчихаад байдаг. Аа, дотны хүнд магтсан юм даа да. За би чамд энд нэг чухал хүн танилцуулнаа. Танилгүй яах вэ? Хуримын ордны дарга байна. Зөв. Баршаам шүү дээ. Та бүхэнд баяр хүргэе. Есөн ажтай болохыг ерөөж байна. Баярлалаа. Ингэхэд танай бригадын гишүүд өнөөдөр бүгдээрээ хуримаа хийх хэрэгтэй. Гурвуулаа хуримаа хий. Энэ хуриман дээр би хурал хиймээр санагдаад. Ажил муудаад ирэхээр хурал хийдэг үстэй. Яг тэрнтэй ижилхэн энэ хуримыг гайхалтай болгохын тулд хурал хийнэ. За одоо тэгээд Хуримч уул нь хуралгүй байдаг сан. Харин харин тийм. Тэгээд одоо хурлаар ямар гэж асуудал хэлэлцэх юм бэ Маркер? Миний үзэсгэлэнт нэрүүдийг батлах асуудлыг хэлэлцэнэ. Хамт батлах юм байгаа үстэй. Сайхан асуудал хэлэлцэх гэж байгаа юм байна. Баталцалгүй яах вэ Маркер? Миний баг хүү Вардан түүний сүй төсгүй Смит. Эцэг эх нь Кипрт өсч төрөөд одоо манай нутагт ажиллаж амьдарч байгаа. Нэр нь Смит. Бид байшинг нь барьж өгч байлаа. Тийм ээ, аав аа? Тийм ээ, миний хөө. Байшингийнхаа таазыг жаахан намдуулчихсан тийм үү? За, тэр яах вэ? Бай сэтгэл ямар таазаар хязгаарлагдана гэх юм биш. Миний баг мэрийг баталж байна уу? Баталгүй яах вэ? Батлая. Баярлалаа. Миний дунд хүү Бааган сүл бүсгүй таг. За, энэ нүүрнийх нь бүтээлгийг аваад болох уу? Хармаар байна. Цаг нь болохоор авнаа эхмээ. Үгүй чи юу ярьж байгаа юм бэ? Дүү чинь эхнэрээ сайхан танилцууллаа. Одоо чиний ээлж шүү. Танилцуулах юу байх вэ? Өмнө нь хайртай байсан, одоо ч хайртай. Ирээдүйд ч хайрлана. Зөв. Сайн байна. Сайхан байна. Сайн сайхныг удахгүй ярилцъя. Эхэм Эдвард. Миний дунд мэрийг баталж байна уу? Баталъя. Чич мэрийн тэнгэртэй байна шүү, Маркер. Миний ууган хүү. Аав. Би харж тэсэхгүй нэ. Уучлаарай. Варя! Та энэ яах вэ? Аавныхаа сүүл бүсгийг харъя гэхээс тэсэж чадан хүлээж байна шүү. Миний ууган хүү. Оогон. Оогон сүйт бүсгүй чинь яав? Чамаас үгүй юм асуугаад байгаа юм биш үү? Сүйт бүсгүй чинь хаачаа? Энэ ширээ доор байгаа мó? Та нээрээ тийм үстэй. Чамайг хаяад явчихсан л да хөөрхий яа. А? Миний сүйт бүсгүй ирж явна. Алиса, бүгдэнд нь аз жаргал хүсье. Виктория. Юу болоод байна даа? Энэ Миний хурмын батлах үзвэл үз. Хуурамч. Оогон чи энэ хуурамч бичгийг хаанаас авав? Бай, уучлаарай Эдвард. Би нэг хараад. Энэ албаны хүн мэднэ. Тамга нь байна. Миний гарын үсэг ч бас байна. Жинхэнэ албан Худлаа! Худлаа! Хүмүүсээ! Эд нар байж штэ. Аль дээрээс л Варяг мөрдөж мөшлөж сүрдүүлээд байсан юм. Тэр хар даа. Варя юу ч хийж чадахгүй байгаа тийм. Намайг энд сүрдүүлсэн хүн байхгүй. Чи юу яриад байгаа юм бэ, Варя? Чи энэ сонин асуудлын талаар юу хэлэх вэ? Яагаад сонин гэж? Хүн хайртай хүнтэйгээ суух нь тийм сонин асуудал болчхоод байна уу? Варя, чи өчигдөрхөн л би энэ хүнтэй суухгүй гэж надад хэлээ биз дээ. Тийм ээ, би хэлсэн. Яагаад тэгэж хэлсэн гэж? Чамайг ямар хүн болохыг энэ олонний нүдэн дээр харуулахын тулд би албаар тэгж хэлсэн. За! Би хийм чиний хувьд чи хэл л дээ. Эхнэр хүүхдээ хаясан хүн. Би худлаа яа. Чи юу яриад байгаа бэ, Варя? Би вэ штэ. Хүүхэдтэй байтугай эхнэр ч авч үзээгүй хүн. Тийм үү? Тийм ээ. Харж л бай. гэжээ. Бид хоёр зүгээр найз нөхдөд холбоотой хүмүүс. Манушак, чи яагаад намайг мөрдөж мөшгөөд байгаа юм бэ? Та охин бид хоёрыг төрх газрын орон дээр хаяад явсан тэр өдрөөс хойш би таныг хүн гэж үзэхээ байсан. Хо. Манушак! Би чамаас охиноо авчий. Тэгээд болоо үсттэй. Тэр чинь одоо миний ач. Төрсөн эцэгт нь өгөхгүй гэсэн хууль хаа ч байхгүй шүү. Үгүй тэгээд хүүхдийн чинь нэрийг хэн гэдэг юм бэ? Миний хүүгийн нэрийг охин гэж. Миний охины нэрийг За тэр ява хамаатай. Наа дуугаа гайг. Баки гэсэн хүн чанар үлдсэн бол тэрийг аваад эндээс зай. Эсвэл би уураа барьж чадахгүй шүү. Залуу минь. За яах вэ? Би явъя. Исмаал! Та маргааш миний ерөнхий сайд ахын өмнө намайг яаж доромжлуулсныг хэлчихээрэй. Соня! Чадахгүй! Марк. Буюу ер нь алдар нэр албан тушаалын төлөө биш. Аз жаргалтай амьдрал гэр бүлийн төлөө явдаг юм байна. Тэгэхээр бүгдээрээ миний том нэрийг баталж байна уу? Баталъя. Баталсан байгаа үстэй тань дээр. Баталлаа! Харагдахгүй байгаа аз жаргалыг олохын тулд зовлон туулдаг нь үнэн юм байна шүү дээ. Тийм байна. Айлдаа ер нь энэ залуучууд энэ бидний цаг үе гэдэг чинь их өөр болсон байна шүү. Хуримаа эхлүүлцгээе. Хөнгөнөө. Манай толгоныхан бүгд. Баярлалаа. Мөрөөдлийн театрын уран бүтээлчид. Мөрөөдлийн театрын бүжигчид.. Волейболын театрын залуу жүжигчин Лхагвадорж Мөнхбат. Мөрөөдлийн театрын жүжигчин Намуна Баярмаа Зулаа. Мөрөөдлийн театрын жүжигчин соёлын дөрвийн ажилтан Алтаншагай. Мөрөөдлийн театрын жүжигчин соёлын дөрвийн ажилтан Баттөмөр. Урилгаар Монгол улсын мисс Ану. Мөрөөдлийн театрын жүжигчин Үржинхан. Мөрөөдлийн театрын жүжигчин соёлын тэргүүний ажилтан Эрхэмбаяр. Мөрөөдлийн театрын жүжигчин соёлын тэргүүний ажилтан Навчаа. Урилгаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Бямбацогт. Папаяны зохиол цаг өөр болжээ. Мөрөөдлийн театрын уран бүтээлч.